Өнөөдөр бидний хамтдаа зочлох ээлжит газар бол Малайз улсын Пенанг мужид Пенанг хил гэх уулан дээр орших Крэг Хотел гэдэг орхигдсон сүнстэй гээддэг газар юм. Крэг зочид буудал нь манай суугт өмнө орсон 99 хаалгатай харшийн хэмжээнд хүрэхээр алдартай газар биш ч гэсэн мөн л 100 гаруй жилийн баялаг түүхтэй сонирхолтой газар билээ. Энэ нь зочид буудал гэгдэж байгаа ч үнэн хэрэгтээ уулан дээр байх манахаар бол амралтын газар гэж хэлж болохор газар юм. Крэг Хотелийн түүх 1845 оноос эхэлсэн гэж үздэг ба Брайт гэх англи хүн Пенанг хиллийн орой дээр хувийн байшингаа барьснаар эхэлсэн байна. Харин 1896 онд Ост Индийн компани ажилтан Ахмад Джон Кэр гихч Брайтаас байшин худалдан авч улам томруулан амралтын газар шиг зүйл барьж тэнд нь Пенанг мужийн тэр дундаа зэрэгэлдэх Жорж Таунд амьдарч байсан европчууд ирдэг тэдний амрах дуртай газар болсон гэдэг. Тэд Малайзийн халуун чиглэг цаг агаараас төрч болов зүгтах гэж Пенанг хил дээр бах Крэг Хотелд ирж сэрүүцэн амардаг байсан юм. Харин 1905 оноос армян гаралтай бизнесмэнүүд болох Ахтуу Саркесууд Крэг Хотелийг худалдан авч зочид буудал маягаар ажиллаж эхэлсэн бөгөөд одооний хим маягт нь тэд оруулжээ. Зочид буудал дэлхийн 1-р дайн хүртэл амжилттай ажиллаж байгаад дайн гарсны дараагаар колоничлогчдын засаг захиргаанд буюу англичуудад худалдагдсан байна. Үүний дараа дэлхийн 2-р дайны үед японочдын эзлэн түрэмгийлэл эхлэх үед японочдод эзлэгдэж тэдний захирагчдын амрах байр болж байгаад дайны дараа японочд Малайзыг орхиж 1947 оноос Крэг Хотел ахин зочид буудал амралтын газраар ажиллаж эхэлсэн юм. Гэвч тэр өмгшгэ алдартай болж чадаагүй ба ашиг нь багассаар 1954 онд орхигдсан байна. Нэг жил орчим эзэнгүй байсан Крэг Хотел 1955 оноос дотор байртаа сургууль маягаар ажиллаж эхэлснээр шин түүх нь эхэлсэн гэж хэлж болно. 1972 онд Крэг Хотел сургууль хэвээр байхад нь Английн хатан 2-р Элизабет хуучин колон улсуудраа айлчлал хийх үедээ Крэг Хотелоор зочилсан байдаг. Үүний дараа 1977 онд сургууль өөр байртаа болсон гэх шалтгаанаар Крэг Хотелоос нүүж энэ цагаас хойш эзэнгүй орхигдсон түүхтэй. Сургуулийг Крэг Хотелоос нүүж дараа дараагийн он жилүүдэд эзэнгүй хаягдсан шалтгааныг нь хүмүүс учир битүүлэг зүйл сүнс үдэртэй холбон ам дамцсан яриа гаргасан байдаг. Тэдний энэ таамгаар Крэг Хотел сургууль байх үед нэгэн охин өөрийгөө боомлон хөнөөсөн гэдэг ба тухайн үед сургуулийн захиргаа нэр хүндээ хамгаалахаар энэ мэдээг олонд тараалгүй дарж чадсан гэдэг юм. Гэвч тэд нэр хүндээ аварч үлдэж чадсан ч Крэг зочид буудалд болж эхэлсэн учир битүүлэг зүйлсээс аврагдаж чадаагүй бөгөөд сурагчд нь амиа өгөөтгөгч охиныг харсан сонссон гэд амар заяа үзүүлэхээ байсан тул Крэг Хотелоос нүүхээс өөр аргагүй болсон гэдэг. Өмнө нь маш эрэлттэй байсан энэ газар сургуулийн дараагаас ямар нэгэн хэлбрээр үйл ажиллагаа огт явуулаагүй. Эзэнгүй балгас болон үлдсэн нь мөн энэ ам дамцсан яраг улам батлах мэт баримт гэж үздэг байна. Сургууль нүүсэн 1977 оноос хойш эзэнгүй байсан Крэг Хотелийг 1992 онд Индочайна гэх киноны зураг авалтад ашигласан байдаг. Уг кино тухайн онд гадаад хэл дээрх шилдэг киногоор тодорч Оскарын шагналч авчээ. Үүний дараа 2015 онд BBC-гийн хийсэн Indian Summer гэх цувралын зураг авалтыг мөн Крэг зочид буудалд хийсэн юм. Indian Summer-ын зураг авалтанд оролцсон жүжигчид Крэг Хотелийг эвгүй газарч гэсэн тэдний киноны зураг авалтад түүхс тохирсон газар гэж хожим ярьсан байд. Харин хамгийн сүүлд 2021 онд Малайзийн аймшигт киноны зураг авалтыг Крэг зочид буудалд хийсэн байна. Ийм түүхтэй нэгэн орхигдсон сүнстэй гих газраар явсан бичлэгээ одоо үздцгээе. За ирлээдээ нөгөө газраа. За энэ ихний байшингаар нь орж үзье.
Аалцны торон алдсан юм шиг байна. Тэ энэ болохоор цоочтой байна. Иши оролт орохгүй байна. Тэр ч гэсэн цоочтой байна. Бас цоочтой. Зарим барилгууд нь цоочтой байт юм байна. Одоо энэ дугарч байгаа нь бол бүгдээрээ янз бүрийн шувуу одоо энэ бол ширэнгөө дотор байгаа. Тэгэхээр энэ янз бүрийн шувуу сүлдөд мэдгүй хорхош явж юу ч битэн тээ. За энэ байшин бос цоочт. Дотроос бас нэг өөр цоож байх шиг байна. Юу ч гаднаас онгохгүй. Онгорхоо шүү дээ. За эхнийхээ байшинд ямар ч гэсэн орж болох юм шиг байна. Юу? Нарта харах шүү. Бүр ингээд үхээд удаад бүр цаав юм аа. Тэнийг яах гэж чинь гэж байлаа.
EGF бүгж юм л доо. Аа, энэ харта. Түр онгохгүйсэн юм цаочор цаоч доторлаасаа цаоч гэсэн юм шүү. 13 гэдэг өрөө байна. Бичгийн танилцуулах хэсэг дээр энэ кино зураг авалтын газар болгож нэлээд хэдэн кинонд ашигласан байдаг. Энэ бодвол одоо тэрнтэй холбоотой л тогны онц моц байх та. Гэхдээ хамгийн сүүлийн кино нь бол 2015 мөн аа биш. Сүүлд нэг энэтхэг кино юм уу эсвэл нотхийн Малайзуудын хийсэн гэхдээ өнөртгийг жүжигчтэй кино хийсэн гэж магадгүй. Ямарсан нэг трейлерыг бол харсан. Айн шиг кино. Тэгэхээр тэр кино зураг авалтын юмд ашиглагдсан байж магадгүй. Саяны гэрэл. Энэ юу? Хувцас юм аа. Хормогч. Матрас. Ох, нарта. Яг чи юм зурдаг нэ тээ. Нарта. Танилцуулах хэсэгт дурдсан байгаа. Энэ нөгөө сургууль байсан гэдэг. Тэгээд одоо сургуулийн хүүхдүүд тийм юм одоолт байж гэнэ гэж баймаргүй. Энэ юу вэ? Цус бутгу. Ох. Нарта. Яг чи юм түүхтэй. Ийм газар ийм зураг зурдаг байна тий. Амшигт. Доор нь бас зурсан байна. Бас ямар амар зураг. Юу гарч зурсан. Энэ зүгээр наа чи ингээд тинэ явж исэн хүмүүс зурсан юм билүү дээ. Тэрээс юм чи сургууль байгаад юм чи 70 хэдэн оноос өлөө сургууль нь хаягдсан гэр. Тэр дээр үеийн зураг баймар хүлээ. Ер нь бол энэ тентийн ютубер өдрүүдийгэд их явд юм байлээ. Гадны Энэ юу дөрөд?
заамаар цэхнийхээ байшин дээр орж ирж үзлээ. Ханд их зургнууд бол үнхээр эвгүй юм. Гэрэл тасаадсан. Янз янз юм. Амтан шаваад. Балж ийна намайг. Тэд ямар гэрэлгүй явалтай юм шиг. За энэ бас нэг байшин байна. Энэ арда цоож өлөгцөн байна. Энэ нөгөө гол байшин чинь шүү дээ. Зай ши орч үзнэ. Нэг яла яхаа хүн өдрөө орчлаа шүү. За тэртээ тогтын гэрэл харагдчихэв. Жорж таун хотын. За. Гол халахар норно. Ягар хүнийг амтаа орчлоо шүү. Миний өтрөө. Оо. Энэ нөгөө яг. Инжен самар лөө. Би өөрөө үзээгүй л дээ нөгөө киноны хэсгийг нь бол харсан. Тэгэхэд бол яг энэ энэ байшин дотор зураг авалтууд хийсэн байсан. Ойлгомжтой байхгүй бол. Оо. Гадаа байснаас дотор илүү амар юм. Лаш юм болохгүй. Энд энэ зэ шавж ирэхгүй. Юу?
пумагийн болгоо шүү дээ. Найттай байсан дүр юм уу? Энэ нөгөө кино зураг авалтанд ашигласан. Одоо янз янзын камер төрүүлдэг зүйл юм болов уу гэж би таамаглаж байна. Зайн хинэгний бивний шил ах шиг байна. Энэ бас нөгөө киноны зураг авалтанд ашигласан. Өнтрөх бүр шин. Асчихгүй үү те. Дилдэхгүй байна. За, доошо буухгүй. Аа болоогүй байна. Оо, 0 евро. Сургуулаар ашигладаг байхад энэ бол бодвол одоо гол хичээлийнхэн танхим байхм ч юм уу тий. Тиймэрхүү зүйл байсан байх. За энэ шал нь бол их муутцсан. Энэ арда дээвэр нэрсэн байхгүй болоод ээшийн байнгын борооны ус орсороод энэ хэсэг бол маш аюултай болсон байна. Иш ол юу нь явалтгүй юм байна. Нөгөө талаар нь тойроод явж үцээ. За. Юуч зурсан те. Хөөх энэ хартаа үс орхоцсон шүү дээ. Энд юу гэсэн бэ? Аа нөгөө төрөний орд. Нөгөө талаас нь орд. Газар байна. За энэ бас А энэ баар юм шүү тий. Нүрэ ингээд юм азардаг. Наа. Шампанс гэтэр цаг юм шүү. Хүч байна. Оо энэ арт нь киноны ашиглаж исэн юм уу тох шиг байна. Драгур мотрох юм янз янзын гэрэл мэрэл хариуцдаг юм шиг байна. Хамгийн анхны хийгдсэн кино болохоор нөгөө 92 онд хийгдсэн Оскарын шагналыг дээр авсан кино байсан. Гадаад хэл дээрх Оскарын шагналыг л үү тийм номинацт шагнал авсан кино байсан да. Ер нь бол энд хийгдсэн киноныг одоо энд ирсэн юм чинь баг бүгдийг үзэндээ.
Шоу энэ арт. Энэ стайлтай л хитэнтэй бас. Энэ хэсэг нь болохоор цөмөрцөн. А тэгээд шатнууд нь болохоор маш эмзэг. Аюултай байдалтай. Аишаас гараад юм. Цяц. За одоо яаж гарна да? Нөгөө янз янзын амтд хурж ирээд нүд амраа орчихоцтой хэцүү юм лээ. Шууд энэ гурван давхарт нь гарчих юм уу тий. Нэг давхрын шат нь маш аюултай байсан учраас доош ол буугаагүй. Энэ юу? Шууны үр. Зуу ормол ором түрээд ороод ирсэн ба штэ. Энэ чинь нийт ерсэн байртай байлуу да. Энэ доор нэг байшуулдчих шиг боллоо шүү. Энэ бол цаочтой байсан. Тэр нь. А энэ болохоор чимшиг үгүй чимшиг. Цочт юм уу? Ише бооч үзнэ. Хана хэрсэн байдал нь болов. Тийм л юм шиг. Хан норох гэдэг тэгээд камера.
За дараахаа байшин л явъя. Ингээд гэрэл ойлгогчуд наац юм байна. Энэ юу вэ? Энэ байшин ч хатан дээр баригдсан юм байна шүү дээ. Харагдж байна уу? Нөгөө байшин ч гол байшин. Хартаа ийм том хатан дээр ингэ баригдсан. Байшин юм байна. За энэ ч одоо 4-5 мавтах байшин болцсон уу. Юус гэхээр одоо дахиад 2-3 байшин байх ёстой юм тий. Сая багыг 6-7 болцсон баг. Юу томчих гад. Юу гээ наа. Шатуу. Энэ шатуу зүгээр. Шатар бухсын доор нэг юм дуурайх юм. Та яцай сонссон уу? Тэгэхээр энэ шигч энэ дахиад нэг байшин байна. Хаан нэг байшин байна. За мэдгүй энэ талаа 2 байшин байх шиг байна. Энэ нөгөө нэг байшин чинь тойрцсон бас нэг шат байна. За дараагийн байшин байна да. За одоо ортолхот. Юу гарч шүү. Ой. Энэ уяа гараа хийцсэн юм байна.
дотроосоо бас ч ажилтсан юм шиг. Дотор нь юу байна? Юм харагдаж байна уу? Харагдахгүй байна тий. Бүгд нь битүүлсэн байна. За байшингийн доор юу ч алах байна. За зэнийг ингээ өргөч. За тийшээ дахиад нэг байшин байсна. Дахиад нэг хэвчт, хоёр хэвчт тийш. Гурав байна. Энэ гурван байшин байна. Тэгэхээр энэтиг нийлээд дөрвөн байшин гэсэн үг. Ааха, тэгэхээр яг тэнцээ таван байшин байсан юм байна л да. Нөгөө амтд чинь барих нэ. Шинбай. За, үзэр тоглох юм байна уу? Шпэн гэхгүй тий. Бумарку харагч шүү. Ингэхдээ шатан гай юм шүү. Юу? Нойл. Гадаа гардаг юу байна? Хаалга байна. Тэгээд нойл. Хүн тарта. Усан дордог байна шүү дээ. Энэ ямар сони харта? Савлуух шүү дээ. Энд бас үү? А эсвэл энэ савлуур биш зүгээр тавиур юм болов? Мэдхгүй. Уус энэ дэр яаж савлах? Тийм шүү. Юм он тайх зориулт юм байл уу? Дахиад хоёр бай. Дахиад энд бай. Тэнийг адилхан л хата. Дээм сон дээр үх шиг хайрцах юм байна. Энэ бодвол нөгөө яг дээр үеийн нөгөө 40 оныг харуулсан кино байгаа шүү дээ. Нөгөө BBC-ийн сериал.
цоорл тэрэнд ашигласан бахад санийх гэ. А эсвэл бүр арай 22 оны юм байна гэж баймаргүй. 22 оны киноны. Хог моглох шүү. За энийг хаалгыг татаа үлдсэн баа тий. Гэсэн ч дэлдэхгүй. Юм сүрхий ч ажиллаж бачилсан. Юу ч болохгүй юм шүү дээ. Би ч гэдэг заа яа буруу хаалгаар онголчлаа та ухааны мотор. Байсан чинь сая. Ингээ шууд гарч болох. Болох юм шүү. Оп. Юу ч таагүй гарч ирж байгаа лээ. Ааха, энэ байшин дуусах юм биш үү? Та дахиад юу вэ? Нойл мойл хийсэн болов уу? Нэг хоёр байсан байна тий. Нэг хаалга нонгорхоо юм байна. Юу? Ух, сарсан баг бахай. Сарсан баг бахай. Энэ яг юу? Тор байна. Энд дугаарыг ямар нэг амтман амтан хийдэг байсан бахад. Хаалга онгол моркгүй сонигчлаа бүр. Угсаа. Цэмийн байх юм л шин. Найм хэрцүү байна. Ойн хартаа. Энтгэс авчирсан цай гэж шүү. Кенон плаш гэсэн баг л та. Энэ хаягдсан газар цай авчраад чи яах вэ гэдэг юм бэ? Энэ одоо бас юм бол. Сакс макс шиг. Имиж орсон чи. Та хайрцгаа сүр юм алах та. Зя зя зя. Ингээл харуутал. Эн чи юу лээ? Магаа. Одоо сүлийн байш үлдчихэ нөө. Яа мөх. Энэ бүр цаатал нь нурц юм шиг. Энэ бүр хартаа нурц юм орхи харах болсон. Хутгав.
зүгээр хартаа хотоо гэж штэ. Стэ юу харагч юм? Нөгөө нэг ринг гэх кино гэдэг та. Хотын дотроос гарч ирээд байдаг. Энэ ч гэсэн гачи юу юм бэ? Ийм юм байна. Тийш чи яаж орох юм бэ? Байшин лөө. Дараа нь гарч ичээд хотгийг үзнэ. Вин. Халуун орны өндөр өвстэй газрыг хор жоохон бас эмээгээд байгаа. Могоо цагаа байж магадгүй гээд. Байша. Та зүгээр цэцэг өвс ургацсан гэдэг нь сургамл. За энд юу ч алгаа. Шал нь хартаа бүр ялзраад цөмрөөд юг нь бол норход тун ойрхон очсон байшин байна. Гол нь маш боломжтой. Аюулгүй л энэ дотор явах хэрэгтэй тий би. За энэ байшин бол ингээд норж байгаа юм байна да яа. Тийш юмш бол явахын эцгүй. Маш аюултай. Ер нь нутгийн иргэд энэ төр явж хагаад та нэг охины дүр сарсан. Барьсан гэд би бол За. Бичлэг маань дуус холыг байгаа болохоор одоохондоо ийм яриад яах вэ? Өрний өмсөн гараад явж байгаа дүнэлтэ хэлээ те. За ер нь бол байшин сүүлийн байшингаар орчих шиг боллоо. Одоо замд нөгөө нэг түрүү хажуугаар нь өнгөрсөн цоочтой байсан байшингууд байгаа. Тэр нэг аймшиг хутдаг байна да. Эндээс харагдаж байна уу? Энэ аймшиг хутдаг руу нэг очиж харч чадъя л. Буцах тал руу орё да. Азар хутаг биш байна. Гоочин хутаг байсан юм байлгүй. Тэгэхгүй ингээд шууд гүн нөхөрсөн бол ийггүй те. Азар битүүлсэн хутаг байна. Энэ ой дотор те. Ер нь бол энэ ширэнгээ ой дотор байгаа болохоор юм хон бол дуурж л байна. Гэхдээ мэдээж энэ чич одоо амьдрал буцалж байгаа. Тэгэхээр юм л дуурах ёстой байх. Тэгж одоо би бол тоохгүй. Яаж имэхгүй яваад байна. Энэ бас нэг байшин шиг юм бах юм.
Ийшд одоо яаж орох юм бол тоо. Энэ юрээсээ орохгүй юм шиг байна. За, юм байш маань. Сатруулагч наацсан гэсэн чинь навчин дээр өртлөө шүү дээ. Тийм ээ, навчин дээрээ сатруулагч наачиж. Сонирхолтой маа. Энэ сонирхолтой хүмүүс. Нөгөө байшин ч юм. Нөгөө байшин мэ шүү. Хоёр давхарт нь би гарлаа. Тэнд нэг юу шүү дээ. За энэ хоёр давхарт гарчаал тэгээл харъя та. Харъя шүү дээ. Зочд буудлаа руу явъя. Оо эн чин нөгөө өрөө шүү дээ. Үгүй мө, арай өөр. Ваа энэ юу? Аа нөгөө дээрээс нь би харсан шүү дээ энэ лифттэй. Заавал юм уу тань да. Тэр мод байна. Чи галт хөлөлөгч. Түүдэг асаавал. Аа нэг тортой өрөө байсан. Энэ байна. Нөгөө нэг охин боомлж нас орсон гэдэг. Тэр бол яг хаа гэдэг юм бол. Ямар ч их сурвалжтай дуртаг байлээ. Тэгэд охины дүрс мөрс. Одоо би ингээд бичээ явж байгаа. Юу миний нүдэнд харагдах чинь шал өөр штэ. Би ч одоо энэ замаа харж ийн. Альтраад унчихгүй, цөмрөөд унчихгүй гэд. Юм анзаарахтайгаа сөхөөгүй явж байгаа. Нэг юм тавьчихсан байна. Хөөе. Тэр надад бичгдсэн ч гэж магадгүй тийм үү? Янз янз. Паранормал зүйлс. Энд чи яатсан байр үлээ нөгөө цаочтой байсан байр над тий. Ох тэр хар та. Гөрүүл. За ингэдэ. Явъя та. Энэ амтл юм шиг. Крэг зочд буудлын шөнийн бичлэг таалагдсан бах гэж найдаж байна. Энэ газарт өмнө хөргсөн 99 хаалгатай хар шиг бодвол төдийлөн янз бүрийн чимээ сонсогдоогүйч хожим нэг сонирхолтой зүйл бичлэхээс олцсон юм. Крэг зочд буудл нь уулан дээр байдаг тол шүн бичлэгээ дуусгаад хоторох хүндрэлтэй байсанд уулан дээр Крэг хотелоос 2 км орчимд байх зочд буудлд би буудалсан. Намаг эхлээд өөрийнхөө зочд буудлаа очоод Крэг хотел руу ирсээр байтал орой болсон тул би маргааш өглөө нь буудлаасаа гарахтаа буцсан Крэг зочд буудлд ирж гэгээтэд үзэж танилцсан мөн тус газрын түүхийг хөргөхтэй ашиглах бичлгүүдийг хийсэн юм. Хэдийгээр өмнөх шөнө байшингуудраа явахдаа би ямар нэгэн учир битүүлэг сонирхолтой зүйлтэй огт уулзраагүйч маргааш нь гэгэн цагаан өдрөр ямар нэгэн чимээ бичиж авсан нь бүр хожим энэ бичлэгийг оруулах гээд бэлтгэж байх үед тодорхой болсон. Намаг тэр газраар явсан 2 өдөрт шөнж өдөрч ямар ч хүн амьтантай таараагүйч дараах зүйлсийг бичсэн байв.
саяны үзүүлдэг бичлэгт би өнөөх гол байшин гэж нэрлэгдсэн гурван давхар байшинг тойрч байгаа юм. Шүн би байшинг тэрүүгээр тойроогүй. Нөгөө талаар нь тойрсон ба нөгөө талаар нь тойрдог зам байдгийгч мэдээгүй. Байшингийн бүр ард гарсан хойнол шатыг анзаарч байгаа нь бичлэгт үлдсэн байдаг. Энэ нөгөөний байшингч нь тойрсон бас нэг шат байна. Харин маргааш нь бороотой байсан бөгөөд би шүн явж үзээгүй өнгөрөөсөн замаараа тойрон явсан. Тухайн үед би энэ хүүхдийн дуу аялж байгаа мэт чимэг огт анзаараагүй. Би дараа нь бичлэгийг оруулахаар бэлдэж байхдаа энэ чимэг анх удаа сонсч ямар азар шүн явж байхдаа чихэр энэ чимэг сонсоогүй юм бэ гэж бодсон. Чихэрээ сонсоогүй байлаач шүн энэ чимэг камерт бичгдсэн бол ямар хүүхэд шүн ой дундуур дуу аялаад явж байх вэ? Ёстой л нөгөө боомлон нас барсан охины сүнс үдр байх гэж итгэх байсан биз. Харин энэ дуу өдөр бичлэг хийхдээ бичигдсэн учраар ойд бороноор дуу аялан зугаалж явсан хүүхдийн чимээ гэж таамаг дэвшүүлв. Гэхдээ энэ газрын ойр хавар би хүүхэд байхгүй. Том хүнтэйч тухайн үед огт тааралдаагүйг энд мөн дөрөх хэрэгтэй болов. Мөн энэ газрын амт амьтсан ярианд боомлж амиа өгөтгсөн охины сүнс байдаг гэдгийг санах юм бол энэ дуу аялах чимээ эвгүй болоод ирж байгаа биз. Тэгэхээр дүгнэлтийг та бүхэнд үлдээ. Крэг зочд буудлаар явсан бичлэгт өөр тайлбарлаж ярилцаад байхаар зүйл олдоогүйд энэ хүрээд урт удаан бичлэгэ төгсгэе. Дуустал нь төвчээртэй үдсэн хүмүүстэй баярлаа. Та бүхэн бичлэгтэй холбоотой сэтгэлд чөлөөтэй илэрхийлээрэй. Удахгүй улам сонирхолтой бичлэгүүдээр уулзалт болно. Баяртай.